Хөлөмгийн бестселлер нэвтрүүлгийн анхны зочин нь агуу Сэр Алекс Фергюсон байсан. Одоо бид хэний номыг унших вэ? Бөмбөг Англи шоугийн торгуулийн талбай руу чиглэж байна. Жохар таалганаас гараад ирсэн. Бүүр наан явж байна. Ямар сонин үйл байсан бэ? Ибрахимович унж татлаа. Гол! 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 Зидан Ибрахимович тогтлоо дооны хайцаг 4-2 болгож Шведийн шоуг талбайда Англиг бутнер гэж байна. Ийм л учраас Зидан Ибрахимович Европын шилдэг үлэмжчийн тоонд гарцаагүй нэрлэгддэг юм а. Тэр үнэхээр класс тамирчин юм а. Тогтлоо дооны хайцаа 4-2 болсон. Тиме энэ бол өндөр ур чадвар гал гарсан тоглолт хэрэн мөнхөд байхтай голуудаараа үргэлж анхаарлын төвд байдаг Шивэ залуу Зидан Ибрахимович тэр одоо ч ялтгнаж ялцсан хэвээр байна. Хөдөлмгийн бестселлер нэвтрүүлэг SPS-ээр энэ удаа би дагу Ибраг онцлох болно.